Ивээн тэтгэгч Хас банк. Тэгэхээр бас танд тусны те үзүүлбэр чинь нэмэр болно шүү. За. За. За, сайн байна уу? Оройн мэнд. За, сайн байна уу? Сайн сайн. За, та өөрийгөө танилцуулаарай. За, би Тогтоохоёрын Заминдээ гэдэг. Аа, за. За, өнөөдөр ямар үзүүлбэр үзүүлэх гэж? Би одоо үзмэрч. Па. Бид таныг одоо яаж шалгах вэ өнөөдөр? За, одоо та нарын өөрсдөө таалгаа надад юм аа. За, манай хоёр гараад ирлээ. За. За, хайд эргээ хараад зогсож идэх. За. Аа, за. Та яг та чадна гэдэгт итгэж байна уу? Итгэж байна. Итгэдэг үү, тий? Тий, итгэж байна. Итгэж байна. За. Анхаа маань бэлэн болохоор хэлээрэй. За, эргээд харчээ. За. За, та эхэлж болно. Энэ хэдэн юм өгсөн? Хоёр юм өгсөн. Хоёр юм өгсөн. Энэ хүнд. Энэ яасан юм? Rocket weight өгсөн миний. Надаа юу юм? Нэг тийм бөөрөнхий тэгээ цагаан өнгийн зүйл. Бөөрөнхий хөсбөртэй. Мөн үү? Ямар гоё юм бэ? За, дараагийнх нь бас байгаа. За. Үзэгчдэд дотор найзууд нь байгаа болоо. За, сая тэгж харсан байхгүй баяраа. Дахиад байна. За юу? Тий. Буруу байсан шүү. Аа, тийм. Би болоо шүү. Ингээд За, надад юу байгаа юм болоо? Дөрвөлжин ийм цаасархуу маягийн. Дөрвөлжин цаасархуу маягийн юм байна гэнэ. Хаана байгаа юм бол доо надад? Байхгүй л юм. Яах аргагүй байгаад байна уу, байхгүй байгаад байгаа юм уу? Зөрөвдөгтэй. А, надад байгаа мó? За, юу байна? Чухам юу байгаа? Энэ бугуйч юм уу? Нэг тийм бөөрөнхий юм байна. Юм бэ те? Мэдээд нь шүү дээ. Төмөрийн эдэл юм байна. Төмөрийн эдэл бол биш. Яг юу вэ? Бөөрөнхий металл гэсэн шүү дээ. Бөөрөнхий тийм ээ. Төмөрийн эдэл. Гарлуугаа заагаад байл. Яг чи юу билээ? Аяга шиг л аяга шиг л тийм бөөрөнхий. А? За. Аяга. За, карманаас аягаа гаргаад ир. Аль нэг Бөө өө тэр төмөр мөр. За, энэ бол нэгдүгээрт миний бөгж. Бөгж шүү хүмүүсээ. Аа, хоёрт нэг юм хэлчихье. Би энэ штэ их сонин юм. Энэ бол даалгаврын дагуу өгөгдөөгүй, Анхаагаас ирээгүй байхгүй юу? Алга дулаацуулдаг ийм дөрвөлжин юм. Тэр даалгавраас хойно энэ ширээн дээр байсныг аваад ингээд гараа доор нуугаад энийг гараа бүлээцүүл ингээд суучихсан байхгүй. Тэрийг наац. Дөрвөлжин цаас юм. Мэдээж шүү дээ. Чи дэлгүү мүү? Туу сопрано шиг л. Санаандгүй юм таарсан юм бас надад цачирхалтай санагдаад хэлж байгаа шүү. За. Чи итгэхгүй байх те ер нь итгэхгүй. Тэгэхээр сайн тааштай шүү дээ. Хэн Баяраад бөөрөнхий юм байна. Тэгсэн харж ирсэн тойролд яг тойр мэрэг тойролд байс гарт чинь дөрвөлжин цаас юм гэхээр би чи бараг би тэр шоос ш те. <laughs> Юу яриад гэсэн чинь энийг юм байна. Тэгээ дөрөв дэх шүүгч чинь Чука танд ийм бөөрөнхий төмөр юм байна. Тэгэхээр. Манай bro бол одоо маш гэнэн цайлган цагаахан сэтгэлтэй үзэгчдийг төлөөлж байгаа билээ. Хөө төлөөх нь жинхэнэ л үү. Би танаас ганцхан асуулт асуучих уу? Та ер нь тэнцэх нь үү энэ шатанд? Үгүй нүү? Өөрийг нэг үзтээ. Өөрийгөө нэг үзээтгэж Ямар ч байсан анхны хүн би тэнцсэн гэж бодож байна. Анхны хүн тэнцсэн гэж хэлнэ. За. За баярлалаа. За сэтгэлээ сонсъё бүгдээрээ. Чингээ шүүгч. Үзмэрчийн тань хувьд би таныг их хүндэлж байна. Та өөрийн бас үйлчлүүлдэг хүмүүстэй ч байгаа байх. Өөрийнхөө үзэж харах ёстой гэсэн зүйлээ ч бас үзэж хардаг байх аа гэж бодож байна. Энэ хүн орсны дараа гуйганалаа юм асуух байх. Аа. Нэг хөтөлт хийсэн юм аа. За, Чука шүүгч. А яг хаа ер нь бол тайзан дээр гарч ийм юм хэцүү. А амьдралын хувьд бол та бол олон хүнд сайхан сайхан тусыг хүргэдэг байх уу. Тий. За Баяраа. За эгч би одоо үлгэрт итгэхээ болиод 20 хэдэн жил болж байгаа. Тэгээд иймэрхүү зүйлийг болохоор би ямар нэг аргачлал нь юу байна гэсэн юунаас айгүй сонирхож хардаг. Тэгээ би сая эргэж хараад байсан нь болохоор бас таны энэ хойноос дохио мохио хүн өгөөд байгаа болоо гэж бодоод хараад байсан байхгүй. Тэгээ би таныг яаж хийснийг мэдэхгүй. Гэхдээ би бол яг нөгөө ид шидийн үзүүлбэр гэдэг шиг бас нэг тийм юм байна уугүй юу? Хуурах муурах юм байна уугүй юу л гэж бодоод. Тийм байхгүй. Би яг өөрөө л хийсэн. Тий яг өөрөө хийсэн заяа. Эхний яг мэдрэмж. За одоо шүүгчдийн маань шийдвэр гарах цаг гарч ирсэн байгаа. Баяраагаас эхэлье. Яаж хийснийг мэдэхгүй. Гэхдээ өгсөн даалгаврыг та бол ер нь сайн биелүүлсэн гэж үзэж байгаа учраас миний хувьд бол тэнцлээ. Яа! Хүнд итгэх хэрэгтэй. Тэнцсэн. Надад бол сонирхолтой л байна. Гэхдээ шүүгч яг юм шиг. Эхний хүн нь тэнцсэн гэж хэлсэн. Энэ болоо. Ингээл болоо. Хоёр даалгавар, нэг даалгаврыг биелүүлэхэд болоо өнөөдөр. За, Чука шүүгч. Миний хувьд бол та тэнцсэнгүй. За. Би эндээс нэг л зүйлийг дүгнэж байна. Бид нар ер нь хүнд итгэхээ больчихсон дээ гэж бодож байна. Нэг тэнцсэн, нэг тэнцээгүй болсон тий. Чимгээ шүүгч. Үзмэрчдийг бол үгүйсгэж болохгүй. Баттай хариултыг өөртөө олж авч чадсангүй гэж бодож байна. Тийм учраас тэнцсэнгүй. Яахан хүнд итгэхээ больчихсон хорвоо юм даа. Ингээд нийт дүнгээр хоёр тэнцээгүй учраас та бол цаашаа явах боломжгүй болсон. Танд сайн сайхан бүхнийг хүсье. Хэрэгтэй үед хэрэгтэй хүнд нь тус болоорой. Танд зүгээр хувиасаа баяр хүргэе. Та бол яг чин сэтгэлээсээ үнэн хэлсэн. Тий, үнэн хэлсэн. Үнэн хэлсэн. Бөөрөнхий цагаан амиа олсон. Тэгэл болоо. Хоёр дахьыг заавал олох албагүй ч байсан хэрнээ та олсон. Би бол танд чин сэтгэлээсээ итгэж байна. Аа би хэзээ хүнтэй суухаа асуухаа мартчих. Тэр гол юм л орхисон биш. Юу ямар сонин юм бэ те? Үзэгч шүүгчдэд Замандыгавайн үзүүлбэр сонин байсан нь эргэлзээгүй ч шүүгчдийн зарим нь мэрэг төлгийг авьяас гэж үзсэнгүй. Тэр бүү хэл хоёр хөтлөгч ч гэсэн санал зөрөлдөө давлаа. Харин хөтлөгч Ууганаатай санал нэгдэх хүмүүс хэр их байгаа болоо. Авьяаслаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэхийг хүсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк рүү орж шоуны YouTube сувагт нэгдээрэй.